Энэ бол тархийг ажиллагаагүй болгох хамгийн хэлбэр аргууд юм. Хэдийгээр энгиймэд харагддагч дараах 5 зуршлуудыг бараг хүн болгон хийдэг. Эдгээр нь тархийг ажмаар ажиллагаагүй болгодог. 5. Хоолтын зохисгүй байдал. Ихэнх хүмүүс юу идэж байгаагаа анхаардаггүй. Ажил ихтэй эсвэл сэтгэл санааны байдлаас шалтгаалж хэтрүүлэн идэх эсвэл удаан өсөх зэрэг асуудал үүсдэг. Үнэн дээр тархи нь маш их тэжээ шаарддаг эрхтэн. Хооллолт удаан хугацаанд зохисгүй байвал цусндах сахарын хэмжээ хэлбэлзэлж шим тэжээлийн тэнцвэр алдагддаг. 4. Хит хэц гарлагдмал нийгмийн харилцаа. Чи заримдаа өөрийгөө улмал тэнэг болсон мэт мэдэрдэг үү? Үнэн дээр энэ зүгээр нэг мэдрэмж биш. Харин энэ нь удаан хугацаанд харилцаа үүсгүйтэй холбоотой. Тархи зөвхөн амрал ба тэжээлэр хязгаарлагддаг. Харин нийгмийн идэвхтэй харилцаач бас хэрэгтэй. Хэрвээ чи удаан хугацаанд бусдаас тусгаар байвал тархины нийгмийн харилцааны чадвараа алдаж сэтгэх чадвар нь улам модно. Тиймээс идэвхтэй нийгмийн харилцаа тархины ойлгож мэдэх чадвар болон сэтгэл хөдлөлийн чадварт сайнаар нөлөөлдөг. 3. Архи тогтмол хэрэглэх. Ихэнх хүмүүс өдөр бүр бага зэрэг архи уух зуршилтай байдаг. Гэхдээ харамсалтай нь архи бол мэдрэл дарагч бодис юм. Тархинд маш хурдан сөрөг нөлөө үзүүлж удаан хугацааны архиталт тархины жижигрэлт үүсгэнэ. Түүнчлэн ойс намжинд нөлөөлнө. 2. Удаан хугацаагаар суух. Өдөр тутмын амьдралд огт хөдөлгөөнгөө суух нь бие организмыг аажмаар тесрэг бөмбөгтэй адил болгодог. Удаан суух нь тархи руу очих цусан хангамжийг бууруулж үүний улмаас тархины танин мэдрэхүй салгардаг. Ялангуяа оюутнууд болон ажилчтай анги удаан хугацаанд суух нь анхаарал сарнихад хүргэдэг. Сурах чадвар муудах гол шалтгаан болдог. 1. Шөнө болтол сэрүүн байх зуршил. Оройтож унтах нь тархийг доголдуулах хамгийн хүчтэй зуршил юм. Удаан хугацаанд унтаж амраагүй байдал нь тархины эсийн нөхөн сэргэлтийг удаашруулна. Ой тогтолт анхаарал төвлөрүүлж модно. Унтах үед тархи хорт байцаа гадагшлуулдаг. Хэрвээ чи байнга оройтож унтдаг бол нойр дутуу байдал нь энэ үйл явцыг тасалдуулж тархийг хорт байцаас бүрэн цэвэрлэж чадахгүй болгодог. Хэрвээ энэ байдал удаан үргэлжилбэл тархи байнга ядарсан байдалд орж үүний улмаас тархи улам бүр удаан болдог.